Очлоорой. Та зүгээр үү? Сайн байна уу та? Хэдүүл явж байгаа вэ? Аа сайн байна. Та эсвэл тэр эмэгтэй хайж байна уу? Оо. Тэ. Танаа найз чинь жоохон гонигтай л харагдаж байна те. Харин тийм ээ. Зөвчөө энэ Skype байж үзнэсээ дөрөв хүч. Сайн уу? Яасан зүгээр юм нээ. Уянга тэр үнэхээр муу хүн юм аа. Яаж ингэж ганцаардуул чадчих вэ? За зүгээр дээ. Амьдрал тийм зөндөл байх штий. Хүн чинь дурлал явж явах хэрэгтэй байхгүй да. Найд нь бас сая дурлаа да. Ээгэд хитрхийн хитгчч дээ. Тэр, тэр, тэр. Би танарт хэлдэг штий. Битгий хүнд итгэе. Зүгээр л дурлал гэж тэрэн дээр байдаг хэвгүй юу? Хидүүл явж байгаа бол амдрал зөндөлөн тохиолддог үсттэй болоочтой. Хүн дээр ирсэн бот хоёр. Тийм ээ тийм альтруус шилээд тэжтэй хоёр найз хүмүүс ирсэн гэж. Ой тийм байгаа. Сонгож байгаа байхгүй юу? Анханасаа л зүгээр ээгийг сонгох хэрэгтэй байсан. Юу яриад? Хүшүрээ. Миний чи бүр хоёр залуутай үргэдэг байсан юм уу? Аа? Хөө за түрүүнээс хойш амар өрөвдөж өрлөд байсан чинь. За арайчтэй чамаг ийм гэж бодсонгүй. Чамд ядаж тэр ээгийг чинь байсан юм бол чи надад жаагийгаа за надад биш юм аа гэхэд сувдаад өччих болоог юм уу? Ой за зүгээр агаар хөөй. Би ямар ч нэг төр үдгэлтийч авдаг хогийн сав юм уу? Дуртагаараа дурлахаараа чи өөрөө ахгүй юу? Би чиний төлөө хэлж штэ чи юу сүртэй. Гэхдээ бүтэн нэг жил ийм байдал үргэлжилсэн гэж бодтоо. Өө за. Чи бид үрэс нуучсэн биш тийм. За шүрээ минь болж үз. Би ганцхан эрэгтэйчүүдийг ийм явдалтай гэж боддог байсан байхгүй юу? Гэтэл чи миний найз. Хөө миний найз ингэж байгаа юм уу? За тэ найз 50 болчихлоо. Та нар миний найзууд эцтэй. Яагаад намайг явдалтай энтергээд байгаа? Би та нарыг үзээгүй. Үзсэн ч мэдрээгүй тэр зүйлийг ярьж та нар намайг ойлгохгүй ш. За. Хүн сэтгэлээ алдах ямар хэцүү байх юм бэ? Нэ. Хайр сэтгэлээ дээр асуудалтай юм. Харин тийм ээ. Хайр гэдэг чинь ямар асуудалтай юм бэ? Одоо найз нь 50 цаа. Найзуудаа Бела өөрөө айгүй тэнэг байгаа байхгүй юу? Анхнаасаа зүгээр Джейкобыг сонгох хэрэгтэй байсан. Эдвардыг сонгоод өөрөнгө алдчихж байгаа байхгүй юу? Джейкоб юу Эдвард юу яриад байгаа юм бэ? Харин тийм. Гэхдээ сувдаа минь эн чинь кинон дээр гардаг нэр үстэй. Төрүүнээс хойш киноны тухай яриадсан юм уу аашин? Бала хогч барьж аваад нүдий гэж бодчихсон чинь
Би түрүүнээс ош твайлай тийгэд яриад штэ үйлдэлтэй дараалттэй. Би үзэж амжаагүй юм чи. За, шал балаа юм. Зарим нэгэн сал сарнчаад юу ч болоогүй юм шиг байж байгаа чи. Кино үзчих ойлаад тахтай дээ. За, эн чи юу сал сарнах холоо явчваа. Миний найз. Хараа чи. Хари тими. Валентины баяраар хизэж хосороо байх уугүй юм шиг байна. Өнөөдөр чинь нэрэ Валентины өдөр. Тэгэхэд би дүрийн байж байгаа царайг би хүртэл ингээд кино үзээд уйлж явах гэж. 10 жил байхдаа бид нар юу гэж ярьдаг байсан санаж байна уу? Аа нөгөө амлалт өгөө энтер гэлээ. Яна. Яасан бэ? Би дурлчихлаа. Хинт. 11-ийн дээрээ уучлаарай. Оо. Гүй, тэр чи ястаа хөөхөн штэ. Хөөхөн дээ. Хөөхөн штэ. Зүгээр хөөхөн дээ. Хөөхөн. Уянга, тэгээ яг яасан юм? Яагаад гүй л дээ? Коридорт надтай зүрхтэн би дурлцсан. Оо. Уянга, надад чи үнэн дурлал мөн болов? Мөн баха. Тийм үү. Тэгвэл чи одоо Валентины баяр ухаж байгаа юм чи өчрөлт гоё шоколад өгөөч. Тийм. Тэгэл тэр яг кинон дээр гардаг шиг. Тэ? Яах юм бэ? Би ичнэ. Би л үнэн дурласан хүндээ шоколад өгөхөөс хизээч ичихгүй. Би болохоор гоё зүрх шоколад өг. Тийм. Яг кинон дээр гардаг шиг. Тэгвэл би дараа жилийн Валентиныг өчрөлтөд хамт тэмдэглэнэ. Би ч гэсэн дараа жилийн Валентинаар хосороо байна. Тэгвэл ингэ дараа жилээс эхлүүлээ. Бүгдээрээ хамта найзтай байдгүй. Хөөш, бүгдээрээ хамтдаа ой, залбираад тэгээд уриатай бол идэхүү. За, анхаар гар анаасаа барь нүдэ хэний. Мөрөөдөй бүгдээрээ. Дараа жил бөөнөрөг хамтдаа гоё. Нэг нэг найз зантай болсон юм боддоо. Тэгэл тэрнтэйгээ хамтдаа гоё дэлгүүр хийсэд тэгэл гоё зарим авч идэл гоё гоё хувц өмсөөл дээрэс нь гоё кино театрт очиж кино үзэл амар гоё хамтдаа хоол идэл. Урч юм би надач. Хөөе, ингэ л хэлчихье да. Дараа жилийн цэглээд Валентиныг хизээж ганцаараа өнгөрөхгүй. Тийм үү? За тэгээ. За. 1 2 3 и дараа жилийн цэглээд Валентиныг хизээж ганцаараа өнгөрөхгүй. Хөөе. Эй, энэ үрэгээ зөрчсөн нь яах вэ? Шийтгүүлээ. Тэгээ. Амлаж гин үү? Амлаа. Амлаж гин. Бүтэр ингэж нормаа суухгүй шүү одоо. Чи над нүүр мүрэ хардаа. Нүрэ янзах юм гоо. Бүтэр жоохон хөжлөхөд цоглог байна шүү охтуудаа заа ёо. Бид нар яхаараа ингэж гонжгодох суух гэдэг би тийм шүү дээ. Хэдүүлээ өөртөө юм Валентиныгоо тэмдэглэчихээ л да. Заавал хосхосороо Валентин тэмдэглэх чинь хэлчихэд байгаа юм бэ. Гадаа гарын энэ сайхан сайхан залуучууд байна. Тэд дурлал явчихдаг хөө. Болж байна. Болохгүй юм гэж бас байхгүй шүү дээ. Хөөе. Тэгвэл бүгдээрээ кино үзэн шүү заа ёо. Тэгээ тэгэл ууж унжаад агараа. Үгүй би одоо уйлахгүй. And now you're doing them with her. Remember all the things.
to you later. Come on, we gotta talk boys. Are you being safe? How did you get in here? The window. Do you do that a lot? Харин тэмээ. Хасгасаараа яваар. Харин тэмээ. Өө нэрээ. Нөгөө өглөө ийсэн юм аав надад. Яа. Гай юм өгнө. Энийг чам. Хоо. Ямар гоё юм бэ? Энийг чам. Надад л баярлаа. Энийг чам. Хамгийн гоёг нь өөртөө. Баярлалаа ямар гоё. Гоё юм бэ? Баярлалаа. Зүгээр дээ. Та хурдтай хайртай шүү. Энэ юу ч вэ? Бүр гоё юм байгаа. Юу? Сюрприз. Гэтэ биш дээ. Чамтай чамтай ямар ч холбоохгүй. Энэ чүрээтэй л холбоотой. Надтай юу нэ? Төрөний зөөгч залуу чамааг уйлаад ахар чинь өгчөөрэй гэсэн. Тийм үү? Гоё л юм байгаа да. Лурдан хонголгоч. Хари хари. Алуу? Би чамд дурлцглаа. Валентиний сайхан баярыг ганцхан чамаар чинь гэсэн. Йоо, байж л цаа. Надтай хамт байгаач. Йоо! Гоё юм уу? За, юу гоёагаан? Гоё л шин. Очиж оч. Би юу? Тий. Би юуг сайн танихгүй хүн дээр очиж идэгий. Очилтөө. Гү яагийн ядарч нэгэн ч гэсэн Валентиний баярыг хосоороо тэмдэглэж үзэлтээ. За, юу гэж дээ? Тэгэж ярих юм бол чи түрүүн өөрөө ч гэсэн сонирхол хараал байсан биз дээ. Юу? Тий. Өөрөө бүр амар хандсан. Энэ хараа талтай байсан бохгүй юу октодоо? Октодоо энэ хараа. Энэ дээр уучрал гэж байна. Энэ дээр ч гэсэн уучрал гэвчсэн байж дээ. Адай таа таа чи харья. Хари ази харахгүй. Учраад. Учраад. Хөөе уинга. Чи одоо болтол 11-ийн гээгийн учрал сайн хэвэр байгаа мó? Гэхдээ ч учрал сургуульд байхаас айл хөөрхөн байна дээсэн те. Өдөөд ч гадаад сайхан гэр бүл цохоогоод явж байгаа ч юм лөө. Харин тийм ээ. За, гэхдээ миний найз чинь өдөр алган дуралдаг гэжтэй. Тийм ээ. Одоо 1 2 3 4 жил хүлээлээ шүү дээ. Одоо эрэхээсээ өнгөрсөн бах уу? Би тэгтээ бодож байна. Одоо бүр амар гоё залуу дурланаа. Амар залуу. Тийм, бид дөрөв угаасаа сайн хантаа учирнаа. Тэр шүү дээ. За, за. Найз нь явлаа. Чааш явах уу? Эртхэн харж найз нь бичих ажил зөндөө байгаа. Шууд харина. Би ч гэсэн дайрлаа. За за бүгэ. Би ч гэсэн харъя. За баярлаа. Баярлаа. Би ягаад одоо болтол хүнтэй өрөгдөг юм болоо? Би царай мутаа болов. Эсвэл би ерөөсөө өөртөө боломж олгодгүй байх. Гэхдээ тэр зөөгч залуу надад таалагдсан л да. Жолооч буцаад ирэх чи.
Хөөе мад. Ядаж хахад яг Валентины өмнө салаадахтай авахт гомдмор юм аа. Валентины ганц удаа ч гэсэн хосоороо хайртай хүнтэйгээ тэмдэглэж үзсэн гэж бодож байсан. Талаар өнгөрөхөө. Сайн юм да. Миний зүрх хурд нь ингэж догтлж хурдан цохолж байгаагүй те. Тэрний гар, тэрний харц. Энэ нэрэ дурлал хайр нь биш байгаа. Ямар гоё юм бэ. Би таалагдсан баха. Над руу ч гэсэндэ хараад байсан. За за үгүй хэлгүү те. Надад л тэгээ санагдсан баха. Мангар юм бодох юм. Зүт мэн намайг өдөр болгоно л дурладаг гэж боддог. Гэхдээ миний сэтгэл ганцхан чийл байдаг. Чамайг ирэх болов гэж зөндөөл хүлээлээ. Одоо ч бүр хэрхээсээ өнгөрсөн байх уу? Валентины байрын мэнд үргэн. Баярлаа. Гигийн хайрын баярын мэнд төргий. Чи энэ бүхнийг зөвхөн надад зориулж хийсэн юм. Орлуулж гомдоож байсан бол намайг уучлаарай. Энийг чамд. Би урт нь ярьсан. Би мэднэ. Би хайр гэж юу гэдгийг мэдэхгүй ч хайр гэдэг чинь ийм гоё байдаг юм уу гэж харин чамдаа мэдрүүлж чадна. Би ч юм within this bed of
Чиний царайнд нулимс ерөөсөө зөхгүй. Харин би чимээ дандаа нэмсгэлж яваасаа гэж үлч. Баярын мэд төрлөө. Баярлаа чамд ч гэсэн. Өнөөдөр хин нэг нь гунигтай байвч маргааш аз жаргал заавал ирнэ гэдгийг бид дөрөв ойлгосон юм. Бүх дурлал хосоод та гэгэн хайрын баярын мэнд хүргэе.